Оройн тэргүй үзэгчтэй үзэгч та бүхний шинэ 7 хоногийн ажил амжилт хүсье. Цагийн урд мэдээлэл хөтөлбөрийн 5 гарагийн дугаар эхэлж байна. Ханад хүрсэн 5 хүртэлх насны хүүхдэд харж байгаа эцэг эхэд 5 хоногийн цалинтай чөлөө олгох шийдвэр гарлаа. Ухаан хотод байгаа оюутнуудтай цэгмэр холбогдож нөхцөл байдлын талаар мэдээллийг хүргэнэ. За өчигдөр оройноос эхлээд эмийн сонгууд маск тасарсан. За зарим нь хэд өндөр үнэтэй худалдаалж байгааг иргэд шүүмжилж байгаа. Харин Орхон аймаг 95 номерын маска үйлдвэрлэж орон нутгаа хангасан байна. За Австрали улсад туслах малчин Монгол төгрөгөөр бол сарда 18 сая төгрөгийн цалин авдаг. Харин манайд 300-аас 400 мянган төгрөгийн цалин авч байгаа. Үдэ аж ахуйн салбарын хөдөлмөрийн үнэлэмжийг бид энүүдад хөндөж байгаа. Бүгд найрамд Хятад ард улс цагаан сарын баярын амралтыг 3 хоногоор сунглаа. Үзэгч та бүхэн өнөөдрийн цагийн урд мэдээлэл хөтөлбөрөөр эдгээр болоод бусад мэдээний дэлгэрэнгүй хүлээн авч үзээрэй. За өнөөдрийн байдлаар шинэ коронавирусын халдвар авсан хүн манай улсад бүртгэдэг байгаа. Гэхдээ Хятадын манай улстай хил залгаа мууж хотуудад халдварт нэгэнт ороод ирчихсэн тул өндөр эрсдэлтэд тооцогдож байгаа. За тиймээс засгийн газар шийдвэр гаргаж ерөнхий боловсролын болоод ихтэй сургуулиудын үйл ажиллагааг төр зогсоож олон нийтийн арга хэмжээнүүдийг цуцлаад байгаамаа. Харин өнөөдрөөс том төстэй өвчтөө 5 хүртэлх насны хүүхдэд асрах эцэг эхэд 5 хүртэлх хоногийн цалинтай чөлөө олгох шийдвэр гаргасан байна. Өнөөдрийн байдлаар өвөр Монголд 7, үүн дотроо Манжуурт 2, Шилийн голд 1, Ирээнд 4 с жигтэй тохиолдол бүртгэгдээд байна. Тиймээс манай улсын хувьд салбар дундын багийнхны хийсэн үнэлгээгээр эрсдлийн зэрэг дунд зэрэгээс өндөр эрсдэлтэйг их ангилалж шилжсэн байна. Коронавирус тархах эрсдэл өндөр, дээр нь улирлын ханиад том үдэгдэлт өндөр байгаа учраас өвдсөн хүүхдээ асрах эцэг эхчүүдэд цалинтай чөлөө олгохоор боллоо. Амьсгалын замын цочмог халдвар том төсд өвчнөөр өвчлсөн 5 хүртэлх насны хүүхдээ эмнэлэгт эсвэл гэрээр асарсан ажил хөдөлмөр эрхэлж байгаа эцэг эх асран хамгаалагчдад 5 хүртэлх хоногийн цалинтай чөлөө олохыг төсвийн байгууллагын дарга захирал нарт даалгаж, хувийн хвшлийн байгууллагын ажил олгогч нарт зөвлөсөг ийм улсын онцгой комиссийн болон засгийн газрын ээлж бус суралдааны шийдвэрүүд гарсныг та бүхэндээ танилцууллаа. Олон нийтийн сүлжээгээр коронавирусын халдвар аль эрт ороод ирсэн, үүнийг нууж байгааг их утгатай батлагдаагүй мэдээлэл тархах болсон. Үүнийг эрүүл мэндийн яам няцааж байна. Одоогоор энэ төрлийн халдвар бүртгэгдээгүй гэдэг нь тогтоож чадахгүй байгаа гэсэн үг биш. Өмнө нь сэжигтэй гэж тусгаарлагдаад байсан хүмүүс нь ханиад томны төрлийн бусад вирусын гаралтай халдвараар өвчлсөн гэдэг нь тогтоогдсон. Тиймээс олон нийтийн сүлжээнд биш, эрүүл мэндийн яамны баталгаатай их сурвалжаас өгч байгаа бодит мэдээлэлд итгэх хэрэгтэй гэдгийг хэлж байлаа. Онцлогын хувьд өнгөрсөн бямба гарагт Америк, Япон, Германы эрдэмтдийн хамтарсан судалгаанд үндэслэн туршилтын онцлогыг Япон улсад үйлдвэрлэж эхэлсэн. Энэхүү онцлог нь тун удахгүй манай улсад орж ирэх юм а. Эрүүл мэндийн яам Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын удирдлагын баг эрүүл мэндийн сайдтай хамтраад халдвар төвчин судлалын үндэсний төв дээр очиж бэлэн байдлыг газар дээр нь үзэж танилцсан. Лабораторийн бэлэн байдлын хувьд бэлтгэлтэй болсон байна. Ойрын хугацаанд онцлогоо аваад баталгаажуулах боломжтой болно. Ингэж баталгаажуулсан сорьцоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллага руу явуулж дахин баталгаажуулах боломжтой болох юм. Коронавирусын халдварын голом туулаад байгаа бүгд найрамд Хятад ард улсын Ухаан мужид Монгол улсын 31 иргэн байгаа. Эдгээр иргэдийг эх оронд нь буцаан авчрах асуудлыг бүгд найрамд Хятад ард улсын талтай ярьж байгаа юм байна. Эдгээр иргэдийг авчрахдаа олон улсын эрүүл мэндийн дүрмийн дагуу ажиллах учир бусад иргэдэд халдвар тархах эрсдэл үүсэхгүй гэдгийг мэргэжлийн хүн хэлж байна. Хятад улсын эрүүл мэндийн байгууллага өгч байгаа мэдээлэлээр коронавирусын халдвар авсан хүнд ханиалгаж халуурхаас гадна ходоод гидсний хямрал ажиглагдж байгаа юм байна. Тиймээс гадаадд тэр дундаа бүгд найрамд Хятад ард улсаар зорчоод ирсэн хүмүүст ходоод гидсний хямралын шинж тэмдэг илрүүл яаралтай эмнэлэгт үзүүлэх хэрэгтэй гэдгийг хэлж байсан юм а. Бүгд найрамд Солонгос улсаас манай сурвалжлагч ижил болд шинэ мэдээ ирүүллээ. За Солонгост коронавирусын халдвар авсан иргэн нэгээр нэмэгдэж 4 болсон байна. Коронавирусын халдвар авсан иргэн 55 настай. Бүгд найрамд Солонгос улсын иргэн бөгөөд за энэ сарын 20-нд Хятадын Ухаан хотоос эх орондоо ирээд байжээ. Бүгд найрамд Солонгос улсад коронавирусын халдвар авсан иргэний тоо нэгээр нэмэгдэж нийт 4 иргэн халдвар авсан тогтогдоод байна. Хамгийн сүүлд халдвар авсан иргэн нь 55 настай бүгд найрамд Солонгос улсын иргэн. За энэ сарын 20-ны өдөр Хятадын Ухаан хотоос эх орондоо ирсэн байнамаа. Тэрээр ханиадны шинж тэмдэгтэй байсан бөгөөд за энэ сарын 25-ны өдөр 38 хэмээс дээш халууран эмнэлэгт шинжилгээ өгсөн байна. Улмаар түүнийг коронавирустай болох нь тогтоогдсон өнөөдөр албан ёсны мэдээллийг өгсөн юм а. За бүгд найрамдах Солонгос улсад халдвар авсан 3 дахь иргэн өөрийгөө халдвар авснаа мэдгүйгээр нийт 11 газраар явсан байнамаа.
тэрээр энэ хугацаанд 74 хүнтэй уулзсан бөгөөд 74 хүнээс тус бүрээс нь шинжилгээ аван ямар нэгэн халдвар авсан тогтоогдоогүй байна. Бүгд найрамдах Солонгос улсын засгийн газрын зүгээс ерөнхий сайд нь ахлан ажиллаж байгаа бөгөөд Ухаан хотод байгаа 600 орчим солонгос иргэнэ татаж авна хэмээсэн юм а. Хятадын талд зөвшөөрсөн тохиолдолд маргааш онгоц гарган иргэдээ татаж авахар болж байгаа юм а. Бүгд найрамдагчдад ардалсан Ухаан хотод 250 гаруй монгол оюутан 7 ихтэй сургуульд суралцдаг байна. Ухаан хотод сурч байгаа нийт оюутнуудын 80 гаруй хувь нь эх орондоо ирсэн. Үлдсэн 31 оюутныг эх оронд нь авчрах шийдвэрийг засгийн газар гаргасан байгаа. Нөхцөл байдал тус хотод ямар байгаа тухай бид тэнд амьдардаг оюутнуудтай холбогдож дараах мэдээллийг авлаа. Ухаан хотод яг одоо 31 монгол оюутан, нэг бага насны хүүхэд байна. 6 сартай хүүхэдтэйгээ гэр бүлээрээ тус хотод сурдаг монгол оюутнуудын гэр бүлтэй нь холбогдсон юм. Залуучуудын хувьд дунджаар 5-аас 6 хоногийн хүнс усны нөөцтэй байгаа юм байна. Гэртээ битүүмжлэл хийж гэрээ ариутгалын бодисоор цэвэрлээд хөл хорой тогтоосноос хойш оюутны байрнаасаа огт гараагүй гэж ярьлаа. Бидний биеийн байдал бол өвдөөгүй маш хэвийн байна. Бид бүхэн маань WeChat групптэй ерөнхийдөө хоорондоо харилцаа холбоотой байгаа учраас 3-5 хоногийн бас хоол хүнсний нөөцтэй байна гэж сүүлд одоо манай оюутнууд маань мэдгдсэн. Тийм учраас бид бүхэн маань одоо эрүүл их байгаа дээрээ Монгол эх орн руу бас буцах юм хүсэлтэй байна. Бид бүхэн утгагүй эх орондоо очиж чааштай арга хэмжээ бүх шинжилгээнүүд нь хамрагдаад ингээд дэс дараагаар нь явах болно. Бас ингээд Монгол Улсын засгийн газар болон холбогдох албан байгууллагуудад бүгдээрээ энд байгаа 32 оюутныхаа төлөөлөл болоод ингээд бүгдээрээ баярлалаа. Бас энд байгаа 32 оюутны ар гэрийн маш их санаа зовж байгаа. Бид бүхэн одоо бүгдээрээ маш сайн байгаа. Гэрээсээ гарахгүй хоолндоо маш сайн идж байгаа. Санаа зовх зүйл боодох. Бүгдээрээ Монголд очиод уулзахын ерөөлийн төвшүүлье. Баярлалаа танаа. Төгсөх курсын болон эрдмийн ажил бичиж байгаа оюутнуудын хувьд ихэвчлэн Ухаан хотод үлдсэн. 1 болон 12 дугаар сард Монголд ирсэн оюутнуудаас ямар нэгэн шинжилгээ аваагүй байгаа юм байна. Коронавирусын далд үе 14 хоног орчим үргэлжилдэг юм байна. Нийт оюутны 80 гаруй хувь нь эргээд Монголд ирсэн байгаа. Тэгээд ирсэн оюутнуудад бол яг нэгдсэн арга хэмжээгээр зохион байгуулад, шинжилгээ аваад, шинжилгээнд хамруулад ийм арга хэмжээ арай зохион байгуулдаг байгаа. 20 цэр тогтоосон цагаас эхлээд гадаад харилцааны яам болон элчин сайдын яамд цахим сүлжээг ашиглан оюутнуудаа нэгдсэн бүртгэлд хамруулад байгаа юм байна. Коронавирусын тохиолдол монголчуудын хамгийн их зорчтой Бүгд найрамдагчдад ардалсан 90 хотод бүртгэгдсэн байгаа. Бүгд найрамдагчдад ардалсад цагаан сарын баяр болж байгаатай холбогдуулаад хөлийн бомтуудын үйл ажиллагааг 3 хоног зогсоогоод байсан. Маргаашнаас галт тэргээр зорчих урсгал нэгдэн. Өнөөдрийн байдлаар Хятадын 90 хотод Монгол Улсын 50 гаруй иргэн байгаа. Маргааш хил нэгдэх үед аюулгүй ажиллагааг нь хэрхэн хангаж, эрсдлийг бууруулж, халдвар хамгааллыг сайжруулах асуудлаар Дорногов аймгийн онцгой байдлын комисс хуралдсан байна. Дорногов аймгийн тухайд Бүгд найрамдах Хятад ард улстай 600 км-ээр хилэлдэг. Хөлийн 2 том бомбтой. Үүний нэг нь болоход замын үед хөлийн бомб бол Монгол улсаар гарч орж байгаа ачаа тээвэр болон тээврийн бол 70 гаруй хувийг эзэлдэг гэдэг үзэгч та бүхэн мэднэ. Дорногов аймаг руу маргааш ирэх гэж байгаа. Галт тэрэгний плет бол дууссан. Үүнээс гадна 50 монгол иргэн байгаа. Энэ асуудлыг Дорногов аймгийн онцгой комиссаас санал өгөөд улсын онцгой комисс шийдвэрснээр хэрхэн Монгол улс руу оруулж ирэх талаар шийдвэр гаргахаар болж байна. Ер нь бол маш хүнд болж байна. Дөнгөж сая би 11 цаг 20 минут үед Ирээ хотод суугаа Монгол улсын консулын газартай холбогдоход өнөөдрийн байдлаар Ирээ хотод 80 хүнийг тусгаарласан байна. 4 сэжигтэй тохиолдлын нэг нь бол батлагдсан. Ийм байдалтай байна. Эрсдэлт нөхцөл байдал Дорногов аймагт хэрвээ үүслэе гэхэд одоо ажиллаж байгаа эмч эмнэлгийн ажилтнуудын хэрэглэх хамгаалах хувцас хэрэгслийн нөөц 1-2 хоног л байгаа юм байна. 1 сарын хэрэглээ 76.9 сая төгрөг болно. Мөн замын үд сумын нэгдсэн эмнэлэг амьсгалын ганцхан аппаратад бол аппаратынхаа тоог нэмэгдүүлэх шаардлага үүссэн байна. Америк нэгдсэн улсад коронавирусын халдвар авсан 5 тохиолдол бүртгэгдсэн байна. Энэ 5 хүн бүгдээрээ Хятадын Ухаан хотоос иржээ. Одоогоор тус улсад хүнээс хүнд халдсан тохиолдол одоогоор бол бүртгэгдэг байгаа. Америк нэгдсэн улсын засгийн газраас дархлаагаа дэмжих, хувийн ариун цэврийг сайтар сахих сэрэмжлүүлгийг бас өгч байгаа. Коронавирусын тохиолдол анхлан бүртгэгдсэн Вашингтон мужийн Сиэтл хотод ажиллаж амьдарч байгаа доктор Наранбаатартай бид онлайнаар холбогдож дараах мэдээллийг авлаа. Өнөөдрийн байдлаар Америкийн нэгдсэн улсад шинэ коронавирусын халдварын
5 тохиолдол бүртгэгдээд байна. Энэ бүртгэсэн хамгийн анхны бүртгэгдсэн тохиолдол одоо бид миний мэдээлэл өгч байгаа Калифорни мужийн хойтлын муж болох Вашингтон мужийн Сиэтл хотод бүртгэгдсэн. Энэ хүний халдвар авсан коронавирусыг Америкийн халдвар төвчин хяналт урьдчилан сэргийлтийн төвийн эрдэмтэд ялгаж аваад генетикийн дарааллыг тодорхойлсон. Генетикийн дарааллыг тодорхойлно хятадын эрдэмтдийн Вуханд гарч байгаа вирустэй бол яг таарч байгаа. Тэгэхээр адилхан вирус байна гэсэн үг. За тэгээд одоогоор хэдийгээр 5 тохиолдол бүртгэгдсэн байгаа ч гэсэн Америкийн нэгдсэн улсын өвчнөний хяналт урьдчилан сэргийлтийн төвөөс бол ард иргэддээ гараа угаах 20 секундээс дээш савандаж гараа сайтар угаах, өвчтөе хүмүүсээс хол байх, угаагүй гараараа ам, хамар, нүдэндээ хөрөхгүй байх ийм одоо зөвлөгөөнүүдийг бол өгч байгаа. Дархлаа дэмждэг гэсэн ийм бэлтгэл авч хэрэглээд энэ бол хэрэггүй. Үүнийг одоо шинжлэх ухаанд ийм зүйл бол ихэнх нь батлагдаагүй, бизнесийн зорилготой байдаг. За мөн архи дар сууж болохгүй. Архи дар суусан тохиолдолд бол дархлааны систем ундаг, даарахад дархлааны систем ундаг. Тийм болох дээр зэрэг аль болох дулаан байгаад архи дар суухгүй байх нь зүйтэй. Амьдарч байгаа орчноо ариутгал хийх нь цэвэрлэгээ хийж ариутгал хийж явах нь бол зөв зүйтэй болно. За юм байна. За бүгд найрамдагтад ард улсад коронавирусын халдвар авсан хүн өнөөдрийн байдлаар 20 цагийн байдлаар зөвхөн хятад гэхэд 2821, олон улсын хэмжээнд 41, нийтдээ 2862 хүн бүртгэж вирусын халдвараар нас орсон хүний тоо 81 төрсэн байна. За одоогоор 461 хүний биеийн байдал хүнд, 51 хүн эмчилгээ хийлгээд эдгэрсэн байна. За коронавирусын тархалт эрчимтэй байгаатай холбогдуулаад Хятадын төрийн зөвлөл цагаан сарын баярын амралтыг 3 хоногоор буюу 2 дугаар сарын 2-ны өдрийг хүртэл бас сунгасан байна. Энэ талаарх дэлхийн нийтлэлээр болж байгаа үйл явдлын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг хүргэхээр реферийн шуудастуудад ариун чимэг ажиллаж байна. Орой мэнд хүргээ ариун чимгээ. Орой мэнд хүргээ. За Хятадын засгийн газраас өгж байгаа одоо хамгийн сүүлийн үеийн мэдээллүүдийг үзүүлье. За дэлгэцэн дээр одоо тоо мэдээллүүдийг харуулъя. За өнөөдрийн байдлаар бол нас барсан хүний тоо өглөө 80 байсан, үдээс хойш 81. За яг вирусын тохиолдол албан ёсоор одоо тогтоогдсон нь бол 2827. За с жигтэй тохиолдол бол 5794. За 461 хүний биеийн байдал бол хүнд. За 51 хүн бол одоо эмчлүүлээд эдгрээд гарсан гэдэг ийм мэдээлэл бол өнөөдөр Хятадын засгийн газраас өгсөн байгаа. За энэ бол одоо Хятадын газар нутагт вирусын тархалт одоо ямар явцтай байгааг харуулсан ийм одоо график үзүүлэлт байна. За Ухаан болоод бусад зүүн өмнөд зарим мужууд бол одоо 100-аас дээш тохиолдол бүртгэгдсэн. За арай бүдэг улаантай байгаа нь бол одоо нэг 21-ээс 100 хүн одоо коронавирусын тохиолдол бүртгэгдсэн ийм тохиолдол байна. За дараагийн мэдээлэл нь бол одоо олон улсын төвшөнд бас одоо хичнээн тоогоор коронавирус одоо бүртгэгдсэн байна. Хятадаас гадна одоо Азийн 7 улсад тухайлбал одоо Өмнөд Солонгос, Япон, Америкийн нэгдсэн улс, Балб, Тайланд, Малайз, Вьетнам, Сингапур гэсэн улсууд байна. За Европод бол Франц улсад бол бүртгэгдсэн байгаа. За Америкийн нэгдсэн улс, Канада, Австрали гэсэн улсууд бол өнөөдрийн байдлаар коронавирус одоо албан ёсоор бүртгэгдээд байна. За өнөөдөр бас Хятадын төрийн зөвлөлийн ерөнхий сайд Ли Кэцян вирусын голомтод Ухаан хотод одоо очиж нөхцөл байдалтай танилцж байна. За тэрээр вирусын тархалтыг зогсоох, урьдчилан сэргийлэх одоо тархалтыг хянах ажлуудыг удирдан одоо зааварчилгааг өгч ажиллах юм байна. За төрийн зөвлөлийн ерөнхий сайд нь Ухаанд очсон нь бол одоо бодит байдал таамаглаж байгаас илүү одоо хүнд байж болох юмаа гэдэг мэдээллийг бас олон улсын ажиглагчид хийж байна. За өнөөдөр өглөө 11 цагт Хятадын эрүүл мэндийн үндэсний комисс бас коронавирусын тархалтай холбоотой хэвлэлийн баг хурал хийлгэсэн. За Хятадын вирусын тархалтай холбоо эрх баригчдын хувьд бол одоо вирусын тархалтыг зогсоох цог зарга хэмжээг тэр дундаа одоо хүн бүрт хяналт тавих, хүн бүрт хүрч ажиллах ийм бас зорилтыг тавьж байна. Ялангуяа Хятадын Ухаан хотод зорчсон хөдөлгөөнийг хянаж вирусын халдвар авсан хүнтэй ойр байсан хүмүүсийг тогтоох, байгаль орчныг сайжруулах, олон нийтийн эрүүл мэндийн боловсролыг дэмжих гэдэг ийм одоо цогц асуудлыг бол одоо авч хэрэгжүүлэх нь зүйтэй гэдэг ийм байр суурьнд хүрсэн байна. За одоо цэцэрлэг, ахлах сургууль болоо дунд сургууль, коллежүүдийг одоо боловсролын яамнаас нь зөвшөөрлөг хүртэл бол хаахаар ингэж шийдвэрлээ. За Хятадын сангийн яам бас вирусын тархалтыг зогсоох чиглэлд
11 тэрбум юан буюу 1.6 тэрбум Америк долларын санхүүжилтийг гаргаж байна. За Хятадын үндэсний хөгжил шинтгэлийн хороовоос Ухаан хотод үхлийн аюулт вирусын тархалтыг зогсооход нь дэмжлэг болгох үүднээс бол 300 сая юан буюу 43 сая Америк долларыг гаргаж байна. За өнөөдөр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тэргүүн бас Бээжин хотод очиж байгаа. Түүний хувьд бол одоо Хятад улсад очиж эрх баригчтай нь бас уулзаж яг бодит байдал дээр нөхцөл байдал ямар байна гэдэг дээр бас дүгнэн шинжилгээ хийж мэдээллийг илүү өргөн хүрээнд авах үүднээс очиж байгаа гэж одоо ажиглагчдын хувьд бол таамаглаж байна. Үүний дараагаар бас Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас коронавирусын тархалттай холбоотой одоо дараагийн одоо байр суурь шийдвэрээ зарлах болов уу гэж одоо олон улсын хүрээнд бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо Бээжинд хийж байгаа энэ хүү айлчлалаас ус одоо хүлээлттэй энэ айлчлалыг ажиглаж харж байна. За одоогоор бас олон улсын түвшинд Хятадд ялангуяа одоо Ухаан хотод ажиллаж амьдарч сурч байгаа иргэдэн одоо эргүүлэн татах энэ асуудал дээр бол анхаарч байна. За одоогийн байдлаар Монгол улс, за мөн Япон, Бүгд найрамдах Солонгос улс, Япон, Америкийн нэгдсэн улс гэсэн улс орнууд бол Хятадын засгийн газартаа иргэдээ эргүүлж татах энэ асуудал дээр бол одоо яриа хэлэлцээг хийж байгаа юм байна. За одоогоор Япон улс коронавирусын голомтод бүс буюу одоо Хубэй мужийн Ухаан хотоос эх орондоо одоо ирэх хүсэлтэд бүх иргэнээ маргааш чартер нислэгээр авч ирэхээр төлөвлөж байна. За иргэдээ эх орон руугаа татах ажлыг зохион байгуулахаар Японы засгийн газар Хятадын эрх баригчтай яриа хэлэлцээ хийж хамтран ажиллаж байгаа гэж одоо тус улсын засгийн газраас өнөөдөр өглөө аль биесээр мэдээлсэн. За 11 сая хүн амтай Ухаан хотод коронавирусын тархалтай холбогдуулан хөл хорой тогтоогоод байгаа. За энэ нөхцөл байдалтай холбогдуулаад Японы засгийн газар тус хотод одоо ажиллаж сурч амьдарч байгаа иргэдээ өөрсдийнх нь хүсэлтээр эх орон руугаа одоо татнаа гэж бол баасан гарагт аль биесээр мэдээлсэн. За Японы засгийн газрын аль биесний мэдээгээр Хятадын Ухаан хотод бол өнөөдрийн байдлаар нэг 710 орчим одоо Японы иргэн амьдардаг юм байна. За мөн одоо Японы томоохон компаниудын одоо салбарууд бас тус хотод үйл ажиллагаа явуулдаг учраас одоо Японы олон иргэд тус компанид ажилладаг ажилчид за тэдний одоо гэр бүлийн хүмүүсийг бас эргүүлж татахад тухайн одоо компаниудын зүгээс бас засгийн газартайгаа хамтарч ажиллаж байна. За цагийн үр хөтөлбөрийн сүүл хэсэгт гадаад бусад одоо мэдээллүүдийг танилцуулах болно. Баярлалаа Арчимгээд. За шинэ төрлийн вирусээс хамгаалах амны хаалт, гар ариутгагч бодис зах зээлд эрэлттэй байгаа. Өчигдөр оройноос эхлээд эмийн сангуудад тасарсан. За зарим нь хит өндөр үнэтэй худалдаалж байгааг бас иргэд шүүмжилж байгаамаа. Эрэлтийг даландуулаад үн нэмж цаашид үн өсөхийг хүлээж нөөцлөх эрх одоо худалдаа эрхлэгчдэд байхгүй. Энэ асуудлыг бид цагийн урд мэдээллийн хөтөлбөртөө хөндөж байна. Амны хаалт ариутгагч бодис дууссан гэх тайлбартай эмийн сангууд элбэг байна. Хил хаалттай учраас авчрах боломжгүй. Нөөц дуусаад хэд хонож байна. Хизээ дахиж ирэх талаар мэдээлэл байхгүй учраас худалдаалах хэсэг нь тодорхойгүй гэсэн тайлбарыг үйлчлүүлэгч нарт өгч байлаа. Гар ариутгагч санитол байгаа юм болоо дууссан юм аа. Хизээ дууссан юм. Эрэлт их байна уу? Чи маск байна уу? Ариутгахлын хүн нэ нэ? Харин хүн. Вирусээс хамгаалахын тулд эрэлт ихтэй байгаа амны хаалтыг авах гэж 10 гаруй эмийн сангаар орсон ч олдоогүй иргэд ярьлаа. Эмийн бөөний төвөдөд ч байтал ижил байсан юм. Өөний таарахын дүн шиг байна да. Тэгэл явж ирээд байхгүй л гэж сая тийш орсон бас дуусч байгаа юм шиг байна. Бүх эмийн сангуудаар ингээд ороод гараад ирчих. Ирээс ултахгүй. Гар ариутгагч нэг ганц ширхэг авлаа. Энэ нь болохоор бас хүнтэй юм аа. Иймхэн юм байж л 3000. Бүгдээ өөр явлаа. Бүгд орохоор байхгүй хин 7 буудлын тэр нэг хүн маск авлаа гэсэн эдгээр авах гэсэн 800 нь хаагаад ч болохгүй. Хайж нэг 5 ширхэг маск энэ 3500-аар очирлж авлаа. Энэ нь бас ховор байна. Тэгээ ганц нэг түүц киоскнуудад байхаараа өшөө үнэтэй 5000 гэсэн байна. Нэг удаагийнх нь бүр олдохгүй байна штэ. Мөнхийн тун 50 ус монхим зэрэг амны хаалт болон ариутгалын бодис үйлдвэрлэдэг аж ахуйн нэгжүүд баасан гарагаас 3000 ширхэг амны хаалт үйлдвэрлэж худалдаанд гаргах юм байна. Ингэснээр эрэлт багаснаа гэдгийг албаныхан хэлж байна. Импортлогч байгууллагууд нэлээд олон байгууллагууд бол энэ гаднаас бол маскыг бол импортлдог байгаа. Тэгээд яг энэ асуудал гараад ирж байгаатай холбоотой эмийн сангуудаас хүмүүс бол маш их хэмжээгээр бол аваад нөөцлөд байна уу гэдэг асуудал бол гарч ирсэн. Тэгээд одоо манайд бол энэ маск үйлдвэрлэдэг мөнхийн тун гэдэг үйлдвэр байж байгаа. Энэ үйлдвэр бол өдөрт 35,000 маск үйлдвэрлэх хүчин чадалтай одоо ингээ үйлдвэрлээд явж байгаа. За хоёр үйлдвэр маань ерөнхийдөө тасалдуулахгүй энэ байдлыг бол аваад явах болцоо байж байгаа.
Манай улсын хэмжээнд 2100 гаруй эмийн сан үйл ажиллагаа явуулдаг. Үүний 1000 орчим нь нийслэлийн хэмжээнд байгаа судалгаа байдаг. Гэтэл ханиадын сургаар өн хөөрөгдөх гэсэн зохиомжтой хомсдол үүсгэж байна уугийн хардалт иргэдэд байгаа юм. Тиймээс шудраг уралдаан хэрэглэгчийн төлөө газар, мэргэжлийн хяналт зэрэг байгууллагууд энэ асуудлыг анхааралтай авахыг иргэд хүсэж байна. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн нийт хамт олон бас иргэдтэй хандаж амны хаалтыг тогтмол зөөхийг бас уриалж байна. За Орхон аймаг стандартын шаардлага хангасан энэ 25 амны хаалтыг орон нутгад үйлдвэрлэж иргэддээ нийлүүлж байгаа. Энэ талаарх сурвалжлагыг манай сэтгүүлч Саран Чимэг ирүүллээ. Аймгийн хэмжээнд 11 эм ханган нийлүүлэх төв 60 эмийн сан цагийн хуваарийн дагуу ажиллаж байгаа ч амны хаалт хангалттай байгаагүй. Тиймээс орон нутгийн удирдлагууд цагаан жим амны хаалтны үйлдвэртээ зөвшөлдсөж 2 цэгээр дамжуулан иргэдэд үйлдвэрийнх нь үнээр нийлүүлэхэр болжээ. Өнөөдрийн дотор одоо ямар ч ясан 100 гаруй мянган маскны одоо борлуулалтыг бол хийсэн гэсэн ийм мэдээллийг бол бид авсан. Ийм учраас бид орон нутгийнхаа одоо иргэдэд одоо энэ маскыг одоо түгээх тийм ээ иргэдэд одоо маскны олдос ховор байгаатай холбогдуулаад бид нар үйлдвэрийн үнээр борлуулах юм арга хэмжээг бол авч байна. Улаанбаатар хот өмнө говь зэрэг газруудаас их хэмжээгээр нөөцлсөн маскын манд ирж авч байна. Одоогийн байдлаар манайхны ямар ч нэг сар гарны өдөрт 3000-аас 5000 ширхгийг үйлдвэрлэнэ гэж бодоход сар гарны маскны үйлдвэр нөөцтэй байна. Үйлдвэрийн үнээр буюу 2000 төгрөгөөр амны хаалтыг борлуулна. Өнөөдрийн тухайд 2 цэгт 5000 маск нийлүүлжээ. Улсын онцгой комиссийн шийдвэрээр 3 дугаар сарын 2-ын хүртэл улсын хэмжээнд сургууль цэцэрлэг, ихтэйд сургууль, мэргэжил сургуульд үйлдвэрлэлийн төвүүдийн хичээлийг төрөх хугацаагаар хязгаарласан. Гэтэл өнөөдөр Баянзүрх дүүргийн Орос элчингийн дэргэдэх 14 дугаар сургууль хичээлсэн байна. За дүүргийн мэргэжлийн хяналтын хилцээс сургуулийн захиргаанд мэдээлэл хүргүүлээд үйл ажиллагаагийн даруй зогсоосон байна. Цаашид засгийн болоод нийслэлийн онцгой комиссийн хуралдаанаас гаргасан шийдвэрийг зөрчиж олон нийтийн үйл ажиллагаа зохион байгуулж байгаа иргэн аж ахуйн нэгжийн талаарх мэдээллийг 11 32 89 22 гэсэн дугаарын утсандаас иргэд өгөх боломжтой. Иргэдийн гаргасан одоо гомдол мэдээллийн дагуу шуурхай албаныхан бас ажиллана. За өнөө өглөө бол мэдээллийн дагуу очсон. Сургуульд ажиллаад байна гэдэг. За энэ мэдээллийн дагуу холбогдох цагдаагийн хэлцтэйг хамтраад бид нар шалгалтыг хийлээ. За ингээд бол тухайн сургуульд ажиллаж исэн. За ингээд бид нар холбогдох удирдлагуудтай нь уулзаад хүч ажиллагааны тодруулсан өчтөрийн тухайн ээлжинд гарч ирсэн дээр харуул нь бол манай өгсөн мэдээллийг бол удирдлагууд бол өгөөгүй гэсэн тайлбар өгч байна. За ер нь тэгээ бид нар Орос улсын улс элсэн сайдын яамны холбогдох мэргэжилтэнтэй холбогдоод дээрэс нь үүрэг даалгавар өгүүлээд ингээд энэ үйл ажиллагааг бүрэн зогсоосон байж байгаа сая. За одоогоор зөрчлийн хэрэг үүсгээгүй байна. Ер нь бол зөрчлийн тухай хуулийн дагуу эрх ухааны албан тушаалтны өгсөн үүрэг даалгаврыг биелүүлээгүй тохиолдолд зөрчлийн тухай хуулийн дагуу 500 мянган төгрөгийн торгуулийн хангамжаа тооцсон. Тэгээд цаашлах юм бол тусгай зөвшөөрлийг туслах хүртэл санал хөрвүүлэх ийм арга хэмжээнүүдийг мэргэжилтийн байгууллагын зүгээс авч ажиллаа гэж. Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал. Нэг үндэсний аюулгүй байдал. Нэг Монгол улсын үндэсний аюулгүй байдал гэж Монгол улсын үндэсний язгуур ашиг сонирхлыг хангах гадаад дотоод таатай нөхцөл бүрдсэн байхыг хэлнэ. Улсын хурал дахь Монгол Ардын намын бүлэг 2 асуудлыг хэлэлцэж өнөөдөр шийдвэр гаргасны нэг нь улсын хурлын ээлжид сонгуулийн тойрог мандат байлаа. За бүлгийн хуралдаанаар улсын хурлын сонгуулийг 29 тойрог 76 мандаттайгаар зохион байгуулахыг дэмжлээ. За өнөөдөр мөн энэ асуудлыг намын удирдах зөвлөл нь хэлэлцсэн байна.
Монгол Ардын намын бүлгийн гишүүд аймагуудыг 20 тойрог 52 мандаттай байхыг дэмжсэн байна. Хөдөө орон нутагт мандатын тоо өөрчлөгдөв. Улсын хурлын сонгуулийн хуулинд олон мандаттай томсгосон тойрог байхаар тусгасан. Ингээд нэг тойрогтой аймагуудыг 2 болгохыг дэмжсэн. Дундговь, Сүхбаатар, Булган, Говьалтай гэсэн 4 аймгийг нэг тойрог 2 мандаттай байхыг дэмжжээ. Мөнхөн амын тоог харгалзаж Дундговь аймгийг Говьсүмбэр аймагтай нэгтгэсэн байна. Нийслэлийн хэмжээнд 9 тойрог 24 мандаттай байхаар шийдэж байгаа. За энд Баян зүрх сонгоо хайрхан дүүргүүд бол 5 мандаттай. Баянгол, Чингэлтэй, Сүхбаатар, Хан уул дүүргүүд 3 мандаттай. Налах, Багнуур, Баханга дүүргүүд 2 мандаттай. Ингээд 9 тойрог 24 мандат л гэж байгаа. Манай улс шинээр 11 элчин сайдыг томилохоор байна. Элчин сайдад нэр дэвшигчдээс 9-ыг нь Монгол Ардын намын бүлэг дэмжжээ. Харин энэтхэгт элчингээр суугаар нэр дэвшсэн Бүрэнбаяр тэтгэврийн насанд хүрсэн. Мөн бүгд найрамдах Солонгос улсад суух элчин сайдад нэр дэвшсэн Өнөр заяаг мэрэгжлийн бус гэж үзээд дэмжээгүй байна. Улсын хурлын гишүүн Номтой Баярын бүрэн эрхийг төдөлзүүлэх хэсэг асуудлыг Монгол Ардын намын бүлэг үргэлжлүүлэн хилцгээр болсон байна. Өнөөдөр улсын хурлд хардчилсан нам болон шинэ намын зөвлөл хуралдаж улсын хурлын тойрог мандатын асуудлыг хэлэлцсэн байна. Тэд хотын мандатаас хасч болохгүй гэсэн байр суурьтай байна. Хуамын бараг тал хувийн амьдарч байгаа Улаанбаатар хот 28 мандаттай, харин одоогийн хувилбараар 4 мандатыг нь хасч байгааг улсын хурлд ардчилсан намын зөвлөл дэмжихгүй байна. Хотын мандатыг нэм гэсэн шаардлага тавиагүй, зөвхөн 28 мандатыг хэвээр нь хадгалж үлдэх хэрэгтэй гэдгийг хэлж байна. 90 мянган хүн ам хүрэхгүй одоо хүн амтай аймагуд байгаа. Тэгсэн мөрчлөг 3 мандаттай. Тэр 90 мянга хүрэхгүй байгаа аймагуудаас тэр 3 мандат байгаа аймагуудаас нэг мандатыг одоо шилжүүлээд тэр 1 мандаттай байгаа аймагууд руу шилжүүлэх замаар энэ хөдөө орон нутгад байгаа 48 мандат дотроо зохицуултаа хийгээч л гэдэг ийм л асуудлыг тавьж байгаа. Ингэснээр бол төлөөлийн зарчим алдагдахгүй. Улсын хурлдах шинэ намынхан өнөөдөр мөн улсын хурлын сонгуулийн тойрог мандатын асуудлыг хэлэлцсэн. Улаанбаатар хотын 28 мандатыг 24 болгохыг дэмжихгүй байна. Улаанбаатар хотоос цөөхөн гишүүн сонгогддог байдлаар зохицуулалт хийдэг явдал өнгөрсөн 30 жилийн алдаа завхарлуудын нэг байсан. Говьалтай аймгийн нэг хүн Улаанбаатар хотын 2 хүнтэй 3 хүнтэй тэнцүү байхаар мандатыг ингэж хуваарлаж байгааг шудраг бус байна гэж бид үзэж байна. Улсын хурлын сонгуулийн хуулийг сар гаруй өмнө улсын хурл хэлэлцэж баталсан. Сонгуулийн тов тойрог мандатын асуудлыг улсын хурл 2 дугаар сарын 1-ний дотор шийдвэрлэх юм а. Монгол банкнаас Ариг банкнд бүрэн эрхт төлөөлөгч томилох шийдвэрийг өнгөрсөн баасан гарагт гаргасан. За уг шийдвэрийн талаараа Монгол банкны албан ёсны мэдээллийг хийсэн байна. За одоо Ариг банкны хувь нийлүүлэгчдийн хооронд маргаан үүссэн асуудлаас болоод банкны тухай хуульд заасны дагуу нөхцөлд удирдлагын арга хэмжээ авах тухай Монгол банкны ерөнхийлөгч шийдвэр гаргасан байна. Харин Капитал банкнд үүссэн шиг татан буулгах, мөн дампууруулах ямар ч арга хэмжээ авахгүй гэлээ. Ариг банкнд 2 томоохон хувь нийлүүлэгч байдаг. Тэдний хувьд хоорондын маргаанаас болж төлөөлөл удирдах зөвлөлийн хурлаа хийж Төв банкны ерөнхийлөгчийн өгсөн үүрэг даалгаврыг биелүүлэх шийдвэрийг гаргаж чадахгүй байгаа. Өөрөөр хэлбэл хувь нийлүүлэгчдийн хооронд үүссэн маргаанаас болж удирдлага алдагдсан. Тиймээс Монгол банкнаас бүрэн эрх төлөөлөгч томилж банкны удирдлагын үйл ажиллагааг үргэлжлүүлэхээс өөр аргагүй болсон гэдгийг Төв банкны зүгээс тайлбарлаж байна. Тухайн банкны санхүүгийн үзүүлэлтүүд бол хэвийн. Тийм учраас Монгол банк бол бүрэн төлөөлөгч бол төр хугацаанд тухайн банкны удирдлагыг хүлээн авч тухайн банкнд нүүр тулаад байгаа зохистой засаглалын сэргээж Монгол банкны ерөнхийлөгчөөс тушаалаар өгсөн үүрэг даалгаврыг биелүүлсэн дараа тухайн бүрэн төлөөлөгчийн үйл ажиллагаа дуусгаруулж буцаан татагдах нөхцөлтэй бол байгаа. Хуулиараа бүрэн эрх төлөөлөгчийг 6 сарын хугацаатай томилдог. Тодорхой хугацаанд бүрэн эрх төлөөлөгч ажиллаж, хувь нийлүүлэгчдийн маргаан дуусч, удирдлага хэвийн болтол ажиллах ёстой юм байна.
Удалгүй сар шинийн баяр болно. Уламжлалт энэ баяр маань сүүлийн жилүүдэд өрхийн эдийн засагт нэлээд хэмжээний дарамтыг үүсгэж байгаа гэж эдийн засагч бас үздэг. Тиймээс хитээдсэн зардлаа танаад мөн санхүүгийн сахилга баттай байхыг бас мэрэгжилтнүүд зөвлөж байна. Цагаан сарын төвчгчд өөр хүүхдээсээ 5-3 төгрөгийн анцаа нэтрэг одоо хоригдлуулж одоо юм бэлддэг. Ер нь цагаан сар бол их хүнд тусч байна. Юмны үн их үнэтэй байна. Цагаан идэгээ тавиад гараа зөрөөдөд хөнгөн цагаан сарыг хийдгүүс нь одоо сүүлийн үеийн тэр цагаан сар чинь их зардал гараад байгаа юм. Зардал мөнгөний талаар хүндрэлтэй болох хэрэггүй гэж боддог эрдэнэ. Бэлэгдлийн учир шүү да тэр. Тэгээ сайн сайхан үгээр урам шуулаад нэгнийдээ жориг энерги өгж явах л болоо гэж бодож байна. Нэгнийхээ дээр гаргасан ч гэх юм уу тийм хийргэлт гэх юм уу монголчуудын чанар байна шүү дээ. Одоо тэр нэг тийм үнэтэй юу хөөрөг барьсан байна. Би бас адилхан юугаар дутах уу гээл тиймэрхүү зүйл ажиглагдаж байгаа. Энийг бол болох хэрэгтэй. Энэ тэгээ дараа нь санхүүгийн хямралд дарамтанд орно Үндэсний статистикийн хорооны мэдээгээр энэ цагаан сараар нэг өрх дунджаар 1.8 сая төгрөгийн үндсэн зардал гаргахаар байна. Үүний 57% нь бэлэг, 43% нь хүнс байна. Хүнсийг задалж үзвэл өнөөдрийн байдлаар ууц 250 мянган төгрөг, 21 ширхэг хэвийн бов 54 мянга, 20 кг бууз 170 мянга, үлдсэн 300 мянган төгрөг цагаан эдээ, чихэр, салаатанд зарцуулагдж байна. Үүнээс гадна баярын гоёл, дээл хувцас, бензиний зардалд 500 гаруй мянган төгрөг зарцуулагддаг юм байна. 2018 онд нэг өрхийн цагаан сарын хүнсний зардалд зарцуулсан зардал нь дунджаар 814.2 мянган төгрөг гэсэн үзүүлэлттэй байгаа. За энэ үзүүлэлт маань өнгөрсөн оноос бол 7.9% өссөн. Энэ жилийн таамаглалаар бол хүнсний зардал дээрээ нэмэгдээд гарын бэлгийн зардлыг оруулах юм бол нийт 1.8 сая төгрөгийг нэг өрх дунджаар зарцуулна гэсэн таамаглал байна. 80 гарсан энэ хоёр хөгшин цагаан сараар ёсоо гүйцэлдүүлж энгийн даруухнаар шинэлдэг хуучны хэв маяга өгүүлж байгаагаа хэлж байсан юм. Магчин бууз тавина гэж байдаг. Ноёдуудын зүйтэй болохоос биш бууз баштай л байсан. Тэсвэлд 80 данаас хойш ахуй амьдрал нь ч одоо юм болсон юм ардам юм барган ууцны уралдаантай болох шүүл ажил болчих гэсэн. Хоёр сахар нэг чихэр өгсөн байхад хүүхдийн бар цангалтай. Томжуулд бол гар цайлгаж байгаа заавал оройн даав. За настай ус бол дандаа барцаахаа хадганд ухаалттай байсан. Эдийн дээж гэж. Манайх бол нэмэн гарын бууц хийдэг. Тэгээд ууц бовтойгоо нийлээд ерөн багцаагаар хүүхдүүдийнхээ гар цайлгахтай сая 500 мянган цасны зардал гардаг цагаан сараар. Тэр үндэ би дээтэдлийн хүүхдээ 10 мянга тэгээд багцаалал яг доотлын 500 энэ хоёрын хооронд бэлгээ барьдаг юм да бэлэн мөнгөөл барьчихдаг. Монгол өрхүүд энгийн үед хэргэлдэг бүтэн сарынхаа төсвийг цагаан сарын эхний 7 хоногт зарлагддаг байна. Хэрвээ жилийн өмнөөс хоримтлуулж чадах юм бол 2 дугаар сарынхаа орлогыг бид нэр цааш нь далд хийх шаардлагагүйгээр гардаг зардлуудаа гаргасаар бид нэр яг ингээд ийм тогтвортой амжиргааны түвшинтэй байж байна. Төлөвлөгөөгүй байгаа гэр бүлүүд маань гинт их хэмжээгээр зардал гаргадаг. Тэр зардал нь өөрөө эргүүлээд асар хэмжээний сэтгэлийн хувь дарамт болдог. Уламжлагдсан тэмдэглэж ирсэн хаврын баяр маань бидэнд дарамт болох ёсгүй. Дарамтыг бид өөрсдөө л бүтээж байна. Ёсоо бүрэн гүйцэлдүүлж хэтийдсэн зардлаа танаж чадвал хэн нь нуруу тэнэгэр сайхан баярлж чаднаа. Монгол улсад үнэт чулуу худалдаа эрхлэгчдийн албан ёсны бүртгэл байдаггүй. За өөрөөр хэлэх юм бол саарал жагсаалтанд багтах нэг шалтгаан болсон энэ асуудал анхаарлын гадна үлдсэн гэж хэлж болно. За хууль журмаараа бол сорьцын хяналтын газраас гэрчилгээ аваад заавал бүртгэлжүүлэх журамтай байдаг ч гэсэн амьдрал дээр энэ байдал нас огт хэрэгжидэггүй байгаа. За хамаарах ёстой төрийн албад нь ч гэсэн тодорхой хариултыг өгч чаддаггүй байна. Энэ талаарх асуудлыг бид энэ удаад цагийн үр хөтөлбөртөн сурвалжлаа. Засгийн газраас 2010 онд баталсан 281 дүгээр тогтоолын 6 дугаар хавсалтанд дараах байдлаар тусгасан сорьцын хяналтын улсын байцаагчийн бүрэн эрхэнд сорьц тогтоох шаардлагатай эдлэлийг үнэт металлын сорьц тогтоох лабораторид шилжүүлж шалгуулах ёстой гэж заасан байдаг. Гэтэл иргэн аж ахуйн нэгжүүдийн дийлэнх нь хэрэгжүүлдэггүй. Гэхдээ энэ хуулийг дагаж мөрдөхгүй бол хариуцлага тооцно гэх хуулийн залт байхгүй. Тиймээс жилдээ 200-аас 300 хүн л гэрчилгээ авах хүсэлт ирүүлдэг. Үүний цаана даалт хэлбэрээр хичнээн хүн үнэт чулуу худалдаалдгийг тогтоох боломж өнөөдөр алгаа. Ер нь сүүлийн үед бол чулуу идэл худалдан орлуулах нь ихсэж байгаа, маш ихээр ихсэж байгаа гэж үзэж байгаа. Гэхдээ ерөнхийдөө
ирж гэрчлэгээ авж байгаа, гадуур гэрчлэлтэй зарж байгаа чулуу идэл бол бас тийм хангалттай төвшөнд бол байхгүй л гэж үзэж байгаа. Манайхаас бас гэрчлэлээ авахгүйгээр зарж борлуулж байгаа тохиолдол бол зөндөө байгаа л гэж үзэж байгаа. Худалдаа үйлчлэгээ эрхэлж байгаа бол заавал бүртгүүлэх журамтай. Гэтэл үнэт идэлэл болон чулуу худалдаг иргэдэд энэ журам бас л үйлчилдэггүй. Тиймээс тэдний тухай бүртгэл үндэсний статистикийн хоронд ч байхгүй. Тэднийг хаанаас эхэлж бүртгэлжүүлэхэж мэдэхгүй байна гэж ярьлаа. Одоо энэ харин үнэт чулуу, үнэт металл, үеийн үйлдвэрлэгч, арилжаа эрхлэгчид, бэлтгэн нийлүүлэгчид нь чухам одоо хаана бүртгүүлж яадгийг бол бид нар судалгаагаа явуулахын тулд тэднийхээ хүрээг тогтоохын тулд судалгаа хийж одоо судалж хамтран ажиллах арга зам одоо их сурвалжуудаа хайж байна. Энэ ондоо багтааж үндэсний статистикийн хороо болон санхүүгийн зохицуулах хороо үнэт идэлэл болон эрдэнийн чулуу худалдаалагчдыг бүртгэлжүүлэхээр төлөвлөж байна. Угтаа бол Монгол Улс ФАТФ-ийн саарал жагсаалтанд багтах нэг гол шалтгаан болсон энэ асуудалд холбогдох байгууллагууд нь анхаарал хандуулж хяналтын тогтолцоогоо сайжруулах шаардлагатай байгаа нь дээрх баримтуудаас харагдаж байна. Манай сурвалжлах баг, шуурхай баг одоо нисгт дээр ажиллаж байгаа. Ингээд тэнд ажиллаж байгаа сурвалжлах багтай холбогдъё, Сүхбаатартай холбогдъё. За сонсож байна Сүхбаатар. За бид одоо та яг хүлээлгийн танхимд харагдаж байна. Гонконгоос энэ онгоцон дотор нэг хүн одоо халуурсан гэсэн мэдээлэл өгсөн. Эрүүл мэндийн яамныхан болон дуулгараад тогтгошоогоор одоо ажилласан. За хүний хүмүүсийн мэдээлэлээр бол одоо тэр хүмүүсийг тусгаалаад аваа явах гэж байгаа гэсэн мэдээлэл өгч байгаа. Үүнээс өмнөхөн одоо манай эрүүл мэндийн яамнаас захиалсан онцлогоор одоо буулаа. Онцлогоор одоо 1 сарын 13-наас хойш Япон улсад одоо үйлдвэрлэх юм засгийн газраас захиалга өгсөний дагуу сая бол одоо онцлогоор буулаа. Хэдэн онцлогоор өгсөн нь одоохондоо тодорхой мэдээлэл өгөх одоо боломжгүй. Яг одоо онцлогоорыг энэ одоо танхимд бас задлж үзэх шинжилгээ одоо хийж байгаа маань. Одоо та бүхэн яг хүлээлгийн танхимд харж байна. Энэ цаана одоо Гонконгоос ирсэн онгоцны одоо онгоцоос бууж байгаа зарим хүмүүс одоо ирж байна, ачаагаа аваад одоо бууж байгаа гэж харагч байна. Та сая энэ онгоцноос буусан уу? Тэглээ. Сая энэ дотор нэг хүн халуурсан гэсэн мэдээлэл өгсөн. Та тэр тухай мэдв? Юу өвчний тархалт уу? Энэ өвчний тархалт дараа энэ онгоцонд яг зарчигч нэг зарчигч хүн дээр халуурсан гэсэн мэдээлэл ирж байсан. Мэдээлэл аваагүй. Энэ мэдээлэл өнөөдөр яг энэ тухай ажиллаж байгаа хүмүүсийн тодорхой мэдээлэл бол яг ийм л байна. Эрүүл мэндийн яамныхан дотор орсон удахгүй энд одоо тодорхой мэдээлэл баг тэр хүнийг бол одоо тусгаарж авч байгаа гэсэн мэдээлэл өгч ирсэн юм аа. Хүргэх болно. За ингээд дараагийнхаа мэдээг танилцуулъя. За өнгөрсөн онд 600 гаруй хүн гэрээгээр халахвчилсан залилангийн гэмт хэргийн хохирогч бас болсон байгаа. За хуурамч гэрээний цаана олон хүн хохирох бас эрсдэлтэй байдаг. Тиймээс иргэд мөнгө болоод за үл хөдлөх одоо хөрөнгө гэрээний дагуу бусдад шилжүүлэхдээ сайтар нягталж шалгахыг бас хууль хяналтын байгууллагын анхааруулж байна. Тухайлбал Иргэн Бай барилгын компанид хөрөнгө оруулалт хийсэн гэвч байгуулсан гэрээ нь хуурамч байсан тул тэрбум гаруй төгрөгөө сканерцсан хуурамч бичиг баримтанд найдан алджээ. Тэрбум нэг 800 сая төгрөг залилсан байгаа. Энэ бол нөгөө барилгын компани нөгөө барилга хотхон барьж ийн гэсэн нөгөө нэрийтлэр тэгээд их хэмжээний мөнгө нь одоо санд хуурж мэгэлж хүний итгэлийг авч намайг залилсан. Гэрээ байгуулсан гэсэн шүү дээ. Тэгээ энэ нөгөө захиалгын гэрээнүүд нь одоо нэг байрны захиалгын гэрээг 7-8 хүн дээр хийцээ, давхцуулаа хийцээ. Тэгээ нөгөө байрууд нь золтгоо болцсон. За энэ гэрээний халахвчсан үндсэн юу нь юу гэхээр тамга тэмдэг хуурамч, байгууллагын нэр хуурамч, за бусад одоо үүсэх бүхэл нөхцөл байлах хуурамч. Үүнээс үүдэлээр хохирогчдод бас цагдаа маглалт хандаж чадахгүйгээс үлээр одоо гэмтэргийн хохирогчийг алдах ч юм уу ийм тохиолдолд бас бүртгэгдсэн. Хуурамч бичиг баримт ашиглан нөгөө хүнийхээ итгэлийг олдог залилагч нотротын байгууллага ашиглан хамтран ажиллах гэрээ байгуулах нь их байна. Тиймээс ч мөнгө болон үл хөдлөх хөрөнгөө зарж бусдад шилжүүлж байгаа хүн хууртаж байгаагаа эхэндээ мэдлгүй цаг хугацаа алддгаа гэж зарим их сурвалжууд хэлж байсан юм а. Өөрийн өмчлөлийн бишиг төрөнгийг өөрийн өмчлөлийн метр бичиг баримтууд хуурамчаар үлдэж байна. Ингээд тэрийгэ бусдаа худалдах авах гэрээ байгуулах явцдаа бусдыг бас залилж байгаа нэг асуудал. Ер нь гэрээ байгуулад натратор батлуулчих юм бол ямар нэгэн эрсдэл үүсэхгүй гэдэг буруу ойлголт яваад байна.
тийм ээ. Гэжэл тухайн нөхцөлд натрууд яг ямар үүрэгтэй энд оролцож байгаа юм бэ тэр хоёрын хооронд худалдаа авах гэрээ байгуулж гин гэдэг тэр үүрэгтлийг л гэрчилж байгаа. Их хэмжээний мөнгө зээлдүүлж нөгөө хүнтэйгээ гэрээ байгуулсан ч барьцааны эд зүйл авч үлдээгүйгээс хохирсон тохиолдол олон байна. Тиймээс иргэдийн хууль эрх зүйн боловсролыг дээшлүүлэх шаардлагатайг хуульчид хэллээ. Зөвхөн ердийн одоо хоёр талынхаа эрх шигшгийг аль аль нь охирохгүйгээр гэрээ байгуулад тухайн гэрээний үүргээ биелүүлэх боломжгүй, чадамжгүй болонгуудаа үргэлжлүүлээд одоо бусдын эд хөрөнгийг завших ийм хэлбэрээр одоо зарилцгаа явдал сүүл үед нийлээд зөнгөлөн гарах болсон байна. Тэр цаана байгуулж байгаа гэрээн дээр зээлийнхээ нөхцөлийг хэрхэн яаж зохицуулахаар заасан байна уу гэдэг энэ нарийн ширийн зүйлүүдийг анзаарч харддаггүй шууд гараа усах сурдаг байдал. Гэрээгээр халахвчилсан залилангийн гэмт хэрэг үйлдэж байгаа зарим этгээдүүд мөнгө угаах гэмт хэрэг үйлдэх нь ч бий. Барилга байгууламж, машин бүх төрлийн хувьцаа зэргийг иргэдээс залилан авч бусдад дамжуулан худалдан ашиг олдог байна. Ингэхдээ хуурамч бичиг баримт тамга ашиглан нөгөө хүнтэйгээ гэрээ байгуулж итгэлийг нь олдгоо. Иргэд ийм тохиолдолд мэргэжлийн хуульчид хандаж гэрээг нэгтлэх, с ิจ гтэй тохиолдолд цагдаагийн байгууллагаар шалгуулах хэрэгтэй юм а. Манай улс олон сая малтай. Ноос ноолуурын түүхийн эд бэлтгэлээр бас дэлхийд тэргүүлдэг. Гэтэл энэ салбарын хөгжил олон улсын стандартаас олон жилээр хоцорч малчтын ажлын бүтээмж, амьдралынхын чанар ч гэсэн бас байгаа. Хөдөө аж ахуйн үйлдвэрлэлээ дэлхийд тэргүүлж байгаа Австрали улстай манай улсын мал аж ахуйн хөгжлийг харьцуулахад ямар түвшинд байгааг бид энэ сурвалжилгаараа үзүүлэхийг зорилоо. Австрали улсад туслах малчин Монгол мөнгөөр сард 18 сая төгрөгийн цалин авдаг. Харин манад айлын мал маллаж байгаа хүн сард 300-аас 400 мянган төгрөгийн цалин авж байна. Эндээс Монгол хүний хөдөлмөрийн үнэлэмж ямар байгааг харж болно. Мөн хөдөө аж ахуйн салбарын хөгжлийг ч тодорхойлж болох юм а. Монголын залуучууд өнөөдөр хаашаа явж байна? Ажил олдохгүй учраас Япон, Солонгос, Америк руу явж штэ. Тэнд монгол залуучууд юу хийж байна? Хөдөө аж ахуйн дээр л ажиллаж байгаа байхгүй юу? Мал малж байна тийм ээ. Одоо гахаа хариулж байна. Дахианы үйлдвэр дээр нь ажиллаж байна. Одоо тэр залуучуудыг буцаагаад улс эх оронд нь авчираад эдийн засгт одоо нөлөө үзүүлэх хэмжээнд хүргэх гол зүйл нь энэ мал аж ахуй болчиход байгаа. Маш хэмжээний ажлын байр бий болгодог тийм ээ. Хөдөлмөрийн үнэлэмж бага багагийн хэрээр бүтээмж буурдаг. Үүнийг мөн харьцуулж үзүүлэхэд манад нэг хоног харахад дунджаар 20 орчим минут зарцуулж байхад Австралид нэг хоног 3-аас 4 минутын хугацаанд хэргэж байх жишээтэй. Үүнээс гадна үйлдвэрийн анхан шатны түүхийн эдийг ангилан ялах, савлах гэд олон асуудал давхар яригддаг. За энэ жишээнээс манай хөдөө аж ахуйн салбар дэлхийн хөгжлөөс хэр хол хоцорсон байгааг харж болох юм а. Өнгөрсөн 7 хоногт Азийн бүтээмжийн байгууллагын ерхий нарийн бичгийн дарга манай улсад айлчлах үеэрээ хөдөө аж ахуйн салбарыг онцолсон байна. Энэ салбарт олон хүнийг ажлын байраар хангахаас гадна Монгол хүний бүтээмжийг нэмэгдүүлэх боломжгүй гэж үзсэн байна. Би Монгол улсад анх удаага ирж байна. Манай байгууллага гишүүн улс орнуудынхаа бүтээмжийг нэмэгдүүлэх зорилготой танаа улсын хувьд бүтээмжээ нэмэгдүүлэх нэг боломж нь хөдөө аж ахуй гэж харж байна. Энэ салбарыг дэлхийн өнцөг болон бүрд хамгийн чухал салбар гэж үзэж хөгжүүлж ирсэн. Инновацийг нэвтрүүлж олон улсын жишигт хүргэх хэрэгтэй байна. Үүнээс гадна бизнесийн төгөлдршил, төрийн байгууллагын бүтээмжийг нэмэгдүүлэх гээд олон асуудлыг шийдэх хэрэгтэй. Хөдөө аж ахуйн салбар ялангуяа одоо эко бүтээгдэхүүн үйлдвэрлэх энэ чиглэлээр одоо ажиллахаар болж байна. Яагаад тэгэхээр манай Монголын бүтээмжийн байгууллага, Азийн бүтээмжийн байгууллага хөдөө аж ахуйн салбарт маш олон жил хамтарч ажиллаж үр дүнд хүрсэн байгаа. Тэгээ энэ чиглэлээр одоо бас ажиллаж байна. Тухайн улс орны бүтээмжийг нэмэгдүүлэхэд бусдыг даган дураахын нэр биш юм. Зөв арга дуршлыг өөрсдөө бий болгох ёстой. Хөдөө аж ахуйн салбарыг ингэж хөгжүүлэхэд суурь дэд үтцэн манад байна гэж дүгнсэн байна. Технологи өндөр одоо тэр одоо Австралид хэрэгжилж байгаа, тэр Канадад хэрэгжилж байгаа тэр өндөр технологиг авахд бидэрт бол хүндрэлтэй.
ирээд тэр технологи маань манай нөхцөлд ажиллахгүй. Гэрийн мал аж ахуйд нийцсэн ийм технологи бид нар өөрсдөө хөгжүүлэх ёстой. Тэгэхээр энэ хэцүү ажил биш. За манай улсын нийт ажиллах хүчийн 40% нь энэ салбарт ажилладаг хэрнэ хөдөө аж ахуйн салбараас дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 20 орчим хувийг л үйлдвэрлэж байна. Өөрөөр хэлбэл тус салбарын хөгжлөөс Монгол хүний амьдралын түвшин, ажлын бүтээмжийг бусдад харьцуулж харж дүгнж болох юм а. Цагаар хөтөлбөр байгаль орчны булангаараа үргэлжилж байна. За манай улсад хүний эрүүл мэндэд тусдаа 100 гаруй эмчилгээний аршаан сувлал байдаг гэсэн судалгаа байдаг. За үүний нэг нь Хинтэн аймгийн Дэлгэр хаан сумын нутагт оршдог аврах турсан нуур байдаг. За энэ нуур сүүлийн жилүүдэд хүний буруутай үйл ажиллагаанаас болоод мөн одоо цаг уурын өөрчлөлтөөс болж нэлээд хэмжээний бохирдол бас үүссэн гэж үзэж байгаа. Энэ талаарх мэдээллийг хүргэхээр эфиристүүдэд манай сэтгүүлч анх баяр ашиж байна. Орой мэндэргийн анх баяраа. Орой мэндэргээ. Ер нь энэ аврах турсан нуурын эргэн тойронд байгаа одоо аж ахуйн нэгж үйл ажиллагааг 1 жилийн хугацаатаар төр зогсоосон байгаа. Эргэн тойронд нь хичнээн аж ахуйн нэгж үйл ажиллагаа явуулдаг юм бол тусгай зөвшөөрөлтөө. За яг өнөөдрийн байдлаар нэг 240 гаруй одоо аж ахуйн нэгж үйл ажиллагаа явуулж байгаа зөвшөөрөлтөөр. Тэгэхээр яг энэ нуурын үед яг энэ олон аж ахуйн нэгж үйл ажиллагаа явуулснараа тус одоо нуур бохирдох эрсдлийг бол бий болгосон гэдэг зүйлийг бол холбогдох албаныхан хэлж байна. За үргэлжлүүл үзэгчтэй бас зарим зүйлийг график дээрээс танилцуулъя. Тэгэхээр ер нь бол яг төрүүлсэн 241 одоо аж ахуйн нэгж үйл байгаа. За үүний яг 10 тус нуурын үед бол нэг 20-с эргээсээ нэг 20-с 50 м орчим бол татарсан. За 2019 онд нэг 25 мянган хүн бол тухайн одоо авраг тосон нуурд бол очиж одоо эмчилгээ үйлчилгээ авсан гэдэг ийм тоон үзүүлэлт бол байгаа. Тэгэхээр ер нь цаашдаа энэ нутгийн иргэдийн зүгээс бол сумынхаа удирдлагуудтай болон холбоотой яамдаа бол энэ нуурыг хамгаалах чиглэлээр тодорхой арга хэмжээ авч өгөөч гэсэн саналыг удаадараа бол хөргүүлсэн. За үүний үндсэн дээр бол мэдээж авраг тосон нуурыг 1 жилийн хугацаанд аялал жуулчлалын чиглэлээр одоо ашиглуулахгүй байхын шийдвэрийг бол гаргасан юм а. 1 жил өнжөөх энэ хугацаанд бол эхний ээлжинд бол энэ амралтуудыг бүгд одоо эко одоо бол нөхөн жорлон за тэр хөрс бохирдуулж байгаа зүйлийг бол зогсоох. Дээрээс нь энэ амралтуудын нуур хамгаалах дээр бол төдийлөн анхаардаггүй. Зөвхөн одоо өөрсдийнхөө ашиг орлогыг боддог учраас бид бүхэн энэ дээр нь бол эдгээр амралтуудыг бол нэлээдгүй шахаж ажилланаа. За авраг тосон нууранд мэрэгжлийн одоо байгууллагаас бол 2 удаагийн одоо усанд бол шинжилгээ бол хийсэн байгаа. Тэгэхээр энэхүү шинжилгээ хийсэн одоо үндсэлтээр бол одоо 5 дугаар зэргийн бохирдолтой гэсэн үзүүлэлт бол гарсан. Тиймээс нэн яаралтайгаар бол одоо авраг тосон нуурыг бол хамгаалах за усны бохирдлыг сэргээх шаардлага бол гарсан гэдэг зүйлдер бол бүх талуудын байршуурал нэгдсэн учраас үүнийг хамгаалтанд авч байгаа. Авраг тосон дэмжлэгийн хэлбүүлээд хийсэн шавраа угаачдаг. Нуурын эргээсээ ойролцоогоор зарим газар 50 м, зарим газар нэг 20 м бол ингээд төвшин тошилсон байгаа. Тэгэхээр тэр хэмжээгээр нөгөө диаметр нь өөрөө бас багассан гэсэн үг. За мөн дээрээс нь экосистем байна. Нууранд чинь нэг хануур хорхоо эмчилгээний чанартай өндөр чанартай хануур хорхоо шин тэр маань байхгүй болж харагдаж байгаа жишээтэй. За төрийн бас бодлогын төлөөлөгчөндөө ер нь хэлж байгаа өөрсдийн байр суурь хэлсэн мө иргэдийн байр суурин дээр үндэслэн энэхүү шийдвэр бол гаргасан байгаа. Тэгэхээр энэ авраг тосон нуурыг хамгаалах хугацаанд бол мэдээж энэ амралтын газруудыг бол эко 0-той болгох, за нуурыг хамгаалах ажил дайчлах, хөрсийг одоо зүлэгжүүлэх, нуурыг гадаргах усыг тижээх, за мөн бохирдлыг арилгах зэрэг арга хэмжээг бол авах юм байна. Тэгэхээр улсын төсвөөс нийтдээ энэхүү нуурыг хамгаалахын хувьд бол нийтдээ 200 сая төгрөгийг бол төсвөлсөн гэдэг байр суурийг илэрхийлсэн. За ер нь нуурыг хамгаалах гэсэн үндэслэлийг бас тайлбарлан авсан яриаг одоо ургая. 4 үндсэн бүлэгт заагдсан ажлуудыг бол тодорхойлсон байгаа. Нэгдүгээрт нь бол усны чанарыг бол чанарын бохирдлыг бол бууруулах, хөрсний бохирдлыг бууруулах, нуурыг тойрсон дэр иргэдийн газар эзэмшилтэй холбоотой ажлыг бол цэгцлэх, ерөнхий болон одоо дахин төлөвлөлтийн ажлуудыг бол цэгцлэх ийм шаардлага байгаа. За үзэгчтэй бас зарим нэмэлт тоог хүргээд тэгэхээр тухайн нуурын усыг сэлбэх сэрэх ажил дээр ямар одоо асуудал байгаа гэдэг үзэгчтэй хүргээд тэгэхээр авраг тосон нуурыг жилд нэг 14-өөс 15 мянган одоо шометр куб усаар сэлбэх шаардлагатай. За үүнийг бол нэг 5-аас 9 дугаар сард хийх нь хамгийн тохиромжтой гэд зүйлийг хэлж байна. За өмнөх бол нийтийн 40-оос 50 жилийн одоо өмнөх нөөц байсан тэр юмд нь бол аваачих ёстой. Ингэснээр дахиад эргээд нөгөө ашиглах боломж нь бас бүрдэх юмаа гэдэг зүйл дээр бол санал нийлж байгаа. За мэдээж усны сэлбэх хэмнэх зүг 3-аас 5 дахин нэмэгдүүлвэл одоо тухайн авраг тосон нуур бол эргээд өмнөх байдалтай шилжих бүрэн боломжтой гэдэг мэдээлэл албаныхан бидэнд өгж ирсэн юм. За үргэлжлүүлэн та бүхэнд зарим тоо баримтыг товчоор ургая.
За байгаль орчны болонд өнөөдөр бид аврах тосны асуудлыг хөндлөдөхөр яг аврах тосны дорн дээр тулгарсан асуудал за нэгжлийн хугацаанд бас ашиглахгүй байхын шийдвэрийн талаарх мэдээллийг үзэгчдэд хүргэлээ. Баярлалаа хоёроо. За дөнгөж сая 20 цагийн Хонконгийн онгоцоор өндөр халуурсан Монгол улсын нэг иргэн ирсэн байна. За тухайн иргэнийг халдвар төвчин судлалын үндэсний төвийн хамталтын багийнхан тусгаарлах арга хэмжээг авсан. Чингис хааны эсхин усны буудлаас бас манай сурвалжлах хэсэг шуурхай мэдээллийг үчийн мэдээллийн хөтөлбөртөө үзэгч та бүхэнд хүргэх болно. Цагийн урд мэдээллийн хөтөлбөр олон улсын амьдралд хөвөл явдлын мэдээллээр өрнөж байна. За эфирийн шууд студиуд гадаад мэдээний редактор Ариун Чимэг ажиллаж байна. Орой мэндэргээ Ариун Чимэг. Орой мэндэргээ. За гадаад мэдээг олон улсын бас өнөөдөр хамгийн анхаарал татсан мэдээллүүдээс үзүүлье. За Британий засгийн газар Европын холбооны бүрэлдэхүүнээс гарах одоо үйл явц буюу Брекситийг одоо бэлэгдэж тусгаалan цутгасан бэлгэдлийн 50 пенсийн зоос танилцуулж байна. За бүх улс орнуудаа инх тайван эв нэгдэлтэй түншлэхийг бэлэгдсэн үгийг энэхүү зоосон дээр дүрсэлж өгсөн байна. За энэ нь Их Британи, Умард Ирландын нэгдсэн бант улс 1-р сарын 31-ний өдөр Европын холбооноос гарснаасаа хойш бүх улс орнуудаа эвтэй найртай түншлэлийг бэхжүүлэх зорилтоо илэрхийллээ гэж ажиглагчид одоо энэхүү бэлгэдлийн зоосыг дүгнж байна. За энэ сарын 31-ний өдрөөс эхлээд Британий банкуд, шуудангууд мөн одоо худалдааны үйлчилгээний байгууллагууд 3 сая орчим бэлгэдлийн зоосыг гүйлгэндээ хэрэгжилж эхлэх юм байна. Өмнө нь Британий сангийн яам 19 оны 3 дугаар сарын 29-ний өдөрт зориулж бас бэлгэдлийн тусгай зоосыг гаргахаар төлөвлөж байсан ч Брекситийн хугацааг одоо 10 дугаар сарын 31-нд хүртэл хойшлуулсан. За бэлгэдлийн зоосыг 10 дугаар сарын 31-ний өдрөөр цутгасан байсан ч одоо Европын холбооноос гарах хугацаанд дахин сунгагдсанаар Британий сангийн яам зоосоо хайлуулахаас аргагүй байдалд орсон юм байна. За Их Британи, Умард Ирландын нэгдсэн бант улс дэлхийн одоо хамгийн сонгодог интеграц гэгддэг Европын холбооноос гарах хуулийн төсөлд энэ сарын 23-ны өдөр Хатан хаан 2 дугаар Элизабет гарын үсэг зурснаар Брекситийн тухай одоо хууль бол хүчин төгөлдөр болсон. Ингээд одоо Их Британи улс Европын холбооны игнээс энэ 7 хоногийн баасан гарагт буюу 1-р сарын 31-нд хууль ёсны дагуу гарахаар төлөвлөж байна. Энэтхгийн Air India компани 8 тэрбум Америк долларын үнэлгээ бүхий хувьцаагаа бүгдийг зархад бэлэн гэдгээ зарлалаа. Энэтхэг улсын үндэсний иргэний агаарын тээврийн тус компани ажилчдынхаа цалинг тавих түвш одоо худалдан авахаас эхлээд 10 гаруй жил хөрөнгө санхүүгийн хүндрэлтэй тулгарч үр зээл нь нэмэгдсэн нь бүх хувьцаагаа зархаас аргагүй байдалд хүргэсэн байна. Ерөнхий сайд Нарендра Модигийн засгийн газар төсвийн алдагдлаа нөхөхийн тулд эдийн засгийн алдагдaltaа хөрөнгөө зарах алхмуудыг хийж эхэлжээ. Саяхан тус компани удирдлага хэрэг худалдан авахч олдохгүй бол Air India компанийн үйл ажиллагааг зогсоохоос аргагүй гэж анхааруулсан байна. Ингээд өнөөдөр энэтхгийн иргэний агаарын тээврийн компани хувьцаагаа 100% зарах тендер зарлалаа. За худалдан авагчийн материалыг 3 дугаар сарын 17-нд эхний байдлаар баталгаажуулахаар хугацаа товлсон байна. 1932 онд байгуулагдсан энэтхгийн агаарын тээврийн салбарт монопол эрэхтэй цагтаа агарын хаан гэж алдаршиж байсан Air India компани сүүлийн жилүүдэд санхүүгийн хүндрэлтэй тулгарч улмаар хямд нислэгтэй компаниудад байр сууриа алдахад хүрчээ. Энэтхгийн төрийн мэдлийн газрын тосны компаниуд Air India компанид түлшний өртгөө дийлэхгүй нөхцөл байдал үүсэж гэж үзээд өнгөрсөн 8 дугаар сараас хойш түлш нийлүүлэхэд зогсоосон байна. За гэхдээ засгийн газрын зуучлалтаагаар яриа хэлцээ хийсний үр дүнд газрын тосны компаниуд нь түлш нийлүүлэлтээ сэргээсэн юм байна. За Air India нь бол одоо 13 мянган байнгын ажилтнтай 1850 гаруй одоо нисгэгчтэй дэлхийн одоо иргэний агаарын тээврүүдийн томоохон компаниудын нэгд тооцогддог юм аа. Үзэгчдээ өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татсан гол үйл явдлын мэдээлүүдээс танилцууллаа. Баярлалаа Ариун Чимгээ. Одоо спортын үйл амьдралын мэдээллийг танилцуулахаар Сонин Баяр студид ажиллаж байна. Орой минь төргий. За баярлалаа. Үзэгчдээ орой минь төргээд өнөөдөр спортын мэдээлэл эхлүүлье. За өнөөдөр спортын ертөнц гэлтгүй дэлхийн нийтийг шуугуулсан нэгэн томоохон та үр хүүхэд гэр бүлээ коронавирусын халдвараас дараах аргуудаар сэргийлж чадна. Өвчлөл гарсан бүс нутагт аль болох зорчихгүй байх. Гараа савндаж угааж халдваргүйжүүлэх шэргэлэх. Аниах найтай үедээ ам хамраа дарах, амны альчуур хэрэглэх. Амьсгалын замын өвчтэй хүнтэй хамт байхаас зайлсхийх, мах өндгийг сайтар болгож хэрэглэх, мал зэрлэг амьтнаас хол байх, халуурах, ханиалгах зэрэг амьсгалын замын халдварын шинж тэмдэг илэрвэл эрүүл мэндийн байгууллагад хандах хэрэгтэй. Та үр хүүхэд гэр бүлээ коронавирусын халдвараас дараах аргуудаар сэргийлж чадна. Өвчлөл гарсан бүс нутагт аль болох зорчихгүй байх. Гараа савндаж угааж халдваргүйжүүлэх шэргэлэх. Аниах найтай үедээ ам хамраа дарах, амны альчуур хэрэглэх, амьсгалын замын өвчтэй хүнтэй хамт байхаас зайлсхийх, мах өндгийг сайтар болгож хэрэглэх, мал зэрлэг амьтнаас хол байх, халуурах, ханиалгах зэрэг амьсгалын замын халдварын шинж тэмдэг илэрвэл эрүүл мэндийн байгууллагад хандах хэрэгтэй.
уудам дэлгэр эх орныхоо 408 зохис суугаа зон олондон улс төр эдийн засаг, шинжлэх ухаан, боловсрол, соёл урлаг зэрэг нийгмийн олон талын хамарсан нэвтрүүлэг мэдээллийг нас хүйс, ажил мэргэжил, яс ухсаа үл харгалзан хүргэж байгаа үндэсний мэдээллийн хамгийн том байгууллага бол олон нийтийн радио телевиз билээ. Олон нийтийн радио телевиз үзэг сонсогчдын хэрэгцээ шаардлагад нийцсэн нийтлэл нэвтрүүлэг, мэдээ сурвалжлагыг бэлтгэн хүргэхдээ хуулиар тогтоосон хэмжээтэй зар сурталчилгааны орлого, төсвийн дэмжлэг, радио телевизийн нэвтрүүлгийн үйлчилгээний хураамжаар санхүүждэг. Эдгээрээс голлох хэсгийг иргэдийн төлдөг радио телевизийн үйлчилгээний хөлсөөр бүрдүүлдэг. Радио телевизийн хураамжийг цагтан тулж үндэсний олон нийтийн радио телевизээр дэмждэг. Сэтгүүлч, сурвалжлагч, уран бүтээлчид тэнцвэртэй мэдээлэл түгээхдээ улс төр бизнесийн бүлэглэлээс хараа тусаар ажиллахад та бидний төлдөг энэ багахан төлбөр хамгийн чухал нөхцөл нь болдог. Хууль зааснаар олон нийтийн радио телевизийн нэвтрүүлгийн үйлчилгээний хөлсийг нийтийн антенн, өөрийн сансрын хүлээн авах, нэвтрүүлэх станц, кабелийн телевизийн шугамтай эсхээс үл хамааран айл өрх байгууллага аж ахуй нэгжид радио хүлээн авагч телевизээр тус үрээр тооцногдуулна. Энэхүү төлбөрийг олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн саналыг хянан үзсний үндсэн дээр засгийн газраас тогтоодог. Хэрэглэгч бүр үүргэн биелүүлж, ургах нарыг хамт дан ухтаж, урсах амьдралд эрч нэмэх олон нийтийн радио телевизээ дэмжицгээе. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Олон нийтийн радио телевиз бол гагцхүү олон нийтийн эрх ашигт үйлчилдэг, тэдний өмнө хариуцлага хүлээж хяналтад орон үйл ажиллагаа явуулдаг ашигын төлөө бус байгууллага юм. Олон нийтийн радио телевизийн сэтгүүлч редакцуудыг олон ургалж үзлийг дээдэлж тэнцвэртэй мэдээллийг хүргэх, соёл шинжил ухаан, хүмүүнлэгийн боловсролыг түгээн дэлгэрүүлэх үүрэгтэй хэмээн хуульчилсан. Энэ үүрэг нь сэтгүүлч редакцуудад олон нийтийн радио телевизийн үзэл баримтлалд нийцсэн үндсэн хууль болон бусад хууль тогтоомжийг зөрчөөг нөхцөлд хэрэгтэй мэдээлэл олж авах, түгээн дэлгэрүүлэх бүрэн эрхийг олгодог юм. Тиймээс эрхээ эдэлж үүргэн биелүүлж байгаа сэтгүүлч редакцад гадна ямар ч нөлөө шахалт учрах ёсгүй. Тэдэнд төрийн ба хувийн хэвшлийн албан байгууллага аж ахуй нэгж хаалт хашилт тавьж саад учруулахыг хориглоно. Албан тушаалтан хувь хүн мэдээлэл авах эрхийг зөрчих ямар ч хэлбэрээр дарамтлахыг дэлгэрэнгүй үзэгч та бүхэн 21 цагаас MNB спорт цугаар хүлээн авч үзээрэй. Спортын мэдээг өргөлээ. Баярлалаа сонь баяраа. Одоо үзэгч та бүхэнд ойрын өдрүүдийн цагийн гарын мэдээг хүргэе. Бүлгийн шөнөдөө 15 өдөртөө 5 хэм хүйтэн байна. Улаангомд шөнөдөө 30 хэм өдөртөө 20 хэм хүйтэн. Ховдод шөнөдөө 22 өдөртөө 12 хэм хүйтэн байна. Алтайд шөнөдөө 18 өдөртөө 5 хэм хүйтэн. Улаастад шөнөдөө 22 өдөртөө 9 хэм хүйтэн. Тасцэнгэл шөнөдөө 34 өдөртөө 23 хэм хүйтэн байна. Баянгор шөнөдөө 17 өдөртөө 5 хэм хүйтэн. Мөрөнд шөнөдөө 26 өдөртөө 12 хэм хүйтэн. Хатгалт шөнөдөө 26 өдөртөө 13 хэм хүйтэн байна. Цэцэрлэг шөнөдөө 17 хэм өдөртөө 4 хэм хүйтэн. Гар хорин шөнөдөө 20 хэм өдөртөө 8 хэм хүйтэн байна. Арва хэр шөнөдөө 15 өдөртөө 2 хэм хүйтэн. Булгамд шөнөдөө 23 өдөртөө 11 хэм хүйтэн. Дархан шөнөдөө 24 хэм өдөртөө 13 хэм хүйтэн байна. Эрдэнэтэд шөнөдөө 15 хэм өдөртөө 5 хэм хүйтэн. Шойрт шөнөдөө 20 хэм өдөртөө 9 хэм хүйтэн. Скватерт шөнөдөө 25 хэм өдөртөө 16 хэм хүйтэн. Зүүн хараад шөнөдөө 22 хэм өдөртөө 9 хэм хүйтэн. Зүүн модод шөнөдөө 15 өдөртөө 5 хэм хүйтэн. Багнуурт шөнөдөө 27 өдөртөө 10 хэм хүйтэн. Чингист шөнөдөө 29 хэм өдөртөө 16 хэм хүйтэн байна. Барууртад шөнөдөө 20 хэм өдөртөө 11 хэм хүйтэн. Чавцсан шөнөдөө 24 өдөртөө 12 хэм хүйтэн. Мандалгойд шөнөдөө 19 өдөртөө 6 хэм хүйтэн. Татан цагтад шөнөдөө 16 өдөртөө 1 хэм дулаан. Хамбогдод шөнөдөө 11 хэм хүйтэн өдөртөө 3 хэм дулаан. Сайн шандад шөнөдөө 19 хэм хүйтэн өдөртөө 7 хэм хүйтэн байна.
Замын өдөд шөнө 19 хэм, өдөртөө 4 хэм хүйтэн. Нийслэл Улаанбаатар хотноо шөнө 19 хэм хүйтэн, өдөртөө 7 хэмийн хүйтэн байна. Үзэгчдээ бид та бүхэн даваа гарагийн цагийн урд мэдээллийн хөтөлбөрөөр танилцууллаа. Анхаарал хандуулсан үзэгч танд баярлалаа.